Үндэсний үйлдвэрлэл бол Монголын баялаг. За тэгвэл эдгээр баялаг бүтээгчдийгээ дэмждэг, баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн баг яг одоо Багнуур хотод хүрэлцэн ирээд байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ Багнуур хотод үйл ажиллагаа явуулдаг Мон Цахим компанийг онцолж байна. Тус компанийн хувьд уул уурхай болон бүх төрлийн тоног төхөөрөмжөд ашиглагддаг. За цахилгаан машины засвар үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм компани байгаа. Ингээд Мон Цахим компанитай хамтдаа танилцъя. Мон Цахим компани 1996 оны 5 сард Багнуур хувьцаат компаний санаачилгаар Оросын Албаны улсын Урал Электроремонт Электромаркет компаниудын хамтарсан хөрөнгө оруулалтаар Монгол улсын хэмжээнд цахилгаан машиныг засварлах мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэх зорилгоор Мон Орос Цахим нэртэйгээр анх байгуулагдж байжээ. Тус компани Монгол улсын эдийн засгийн голлох салбар болох уул уурхайд ашиглагддаг цахилгаан машины засвар үйлчилгээг үзүүлээд өдгөө 20 жилийн түүхийг бүтээсэн байна. Анх жилдээ 180 ширхэг цахилгаан машин засварлах хүчин чадалтай 16 ажилтнтай 6.3 меганьютон даралтад хүчээр шахах чадал бүхий пресс, 1.5 метрийн голчтой, 8 метрийн урттай хийцэг зорох, өнгөлөг чадвартай токрин суур машинтайгаар байгуулагдж байсан бол өнөөдөр 577 ширхэг цахилгаан машин засварлах хүчин чадалтай 5 гаруй ажилчтай болон өргөдсөн байна. Манай компаниг анх байгуулсан зорилго нь бол Багнуурын уурхай, Шарын голын уурхай, энэ уурхануудын экскаватор хөдөлгөрүүдийг бидний тавьж байгаа экскаватор чинь Орсын экскаватор шүү дээ, цахилгаанаар ажилладаг. Энэ экскаваторын цахилгаан хөдөлгөр болон генераторуудыг Орос руу явуу засуулахад их өндөр өртөгтэй байсан. Энэ өндөр өртгийг арилахын тулд өөрсдөө бас үндэсний тийм компани товолгоё гэж үндэсний үндсэн дээрээс Орос, Монгол хоёр талаас нь санал дэвшүүлээд 1996 онд тусад нь байгуулсан компани л. Тэгээ манайх бол ингэ тусдаа байгуулснараа нэг цахилгаан экскаваторын цахилгаан машинуудыг Оросын албаны улсад засуулахад өртөг өндөр байсан. Тэр өртгийг хэмсэн. Хоёрт энэ чиглэлийн мэрэгжилтэн мэрэгсэн манад байхгүйсэн энэ 20 жилийн хугацаанд өрөнгөцөд бэлдсэн. Одоо энэ жил манай компани 20 жил болж байна. 20 жилийн түүхтэй үндэсний баялаг бүтээгч тим компани байна. Мон Цахим компани байгуулагдсан цагаас эхлэн Оросын албаны улсад үйлдвэрлэгдсэн төрөл бүрийн цахилгаан машинуудыг засварладаг байсан бол сүүлийн жилүүдэд томоохон уул уурхай олноор үүсэн бий болж холбооны бүгд найрамд Германоос, Америкийн нэгдсэн улс, Канад, Япон зэрэг гурав дахь орны цахилгаан хөдөлгөрүүдийн эвдрэл гинтлийг засварлаж байна. Мон Цахим компани олон жилийн дадлага туршлага боловсон хүчний нөөцөндөө тулгуурлан засварын технологи шинчлэн олон улсын стандартад нийцүүлэх чиглэл барин ажиллаж байгаа хөдөлмөрч хамт олон юм. Арчисын хөдөлгөөрөөд одоо тэр үйлчлийн хэсэг талаа тэлэжгээр хүлээж аваад гадны үйлчлийг хийсний дараа задрага үйлчлэг зөвлөгөө хийгээд тэгээд ямар засвар үйлчлэгээ шаардлагатай байна, тэр засвар үйлчлэгт тохирсон засваруудыг хийхээр одоо ажлын байруудтай хуваарилдаг байгаа. Одоо яг ямар туршилт хийж байна? Энэ дээр болохоор хөдөлгөөрийнхөө эргэлтийн урдыг хэмжиж байгаа. Минут бүрийн эргэж ингэж эргэлтийн урдыг одоо энэ тахаа мэтрэгээр багтаа хэмжих байгаа. Тэгээд одоо энэ нь болохоор тэгээ 816 гээд хөдөлгөр байгаа. Тэгээд 5 гээд. Тэгээд ерөнхий яг биркендээр хурдан алах юм бол 1000 ап минут гэдэг 1 минут. Энэ болохоор яг хөдөлгөрийнхөө болохоор 858 гээд. Тэгээд ямар Одоо энэ стандарттай бол хангалттай байна гэсэн. Хөдөлгөөний алдаг хэмжигдэж байгаа. Энэ хөдөлгөөрөө холбогчоороо дагаж гүйдлээ гадагш байгаа алдаж байгаа эсийг шалгах чаддаг юм байна гэж байгаа. Одоо энэ үед багтаа бол цааш нь бол 0 гэхээр юугаар бол 0 байх хэвээр гүйдлээ алдагдвал гарах хэрэггүй байхгүй. Тэгээд 0 ороо. Тэгэхээр энэ болохоор яг бас наадхийн дагуу ямар ч ахлахгүй байна гэсэн. Энэ болохоор хүчний дөрөв чишгийн хэмжигдэж багж байгаа. Тэгээд энэ бас стандарт гэж байгаа. Тэгээ тэрнээс илүү одоо чичиргээтэй байх юм бол бас тэргээ гарахгүй төвд засварт оруулна яг гэсэн юм стандарт байдаг байхгүй. Ер нь одоо танаас засварсан юм таны хөдөлгөөрүүдийг дандаа энэ дээр бүтэнгийн туршилт өгөөд хэрэгжүүлэхтэй үр дүн. Тий. Одоо бүх юмаа шалгаж гаргах гэсэн үг шүү дээ. Тий. Одоо стандартын дагуу яг югаараа байх хэвээр стандартаар бүгдийг шалгаад байх хэвээр байхад бүгдийг гаргана гэсэн үг.
Энэ албан цахим компани тоног төхөөрөмжийн шинжилтийг хийж, нэг суур машин болон Орсын албаны улсаас нарийн багаж хэрэгсэл, Солонгосын их сургуулийн цахилгаан инженерийн сургууль болон шинжлэх ухааны технологийн их сургуулийн геолог уул уурхайн сургуультай хамтран хөдөлгүүрийг задлахгүйгээр оршлох багжийг оруулж ирсэн байна. Энэ бол цахилгаан машины оншилгоо үйлчилгээг дэлхийн стандарт руу шилжүүлж байгаа томоохон ажлын эхлэл юм. Манай энэ төхөөрөмж бол эргэлт бийхэн хөдөлгүүрийн ятар ротруудын баланс ачаа хэмжүүлдэг машин байгаа. Энийг манайх одоо хамгийн сүүлд өнгөрсөн 4 сард сорилуулсан байгаа. Энэ хятадын Шанхай хотын Шанхайгийн электрон динамикийн үйлчлүүлэгч манай гавсан хамгийн сүүлд сорилуулж байгаа энэ машин байгаа. 10 тонны жинтэй эргэж бийлийг баланс ачаа хэмжүүлэхэд зориулагдсан юм машин байгаа. Энэ нь одоо 1000-ийн наривчлалтай грамаар ачааг эргэж бийтийн ачааг хэмжүүлж тохируулдаг машин байна. Энэ болохоор усан хөдлөлийн хөдөлгүүрийг задлахгүйгээр шууд гэдэлөөгөө холбоод дээр тушаад бүгдийг бүх оншин гаргадаг байгаа. Энэ болохоор фад тус бүр дээр нь хүчтэй хөдөл чадал бүх өвдлүүд нь параметрууд нь гарч ирээд тэгээд яг хэмжээнээсээ буутсан байна уу ингээд яг төвшнөөсөө буутсан байна юу засах шаардлагатай юу гэдэг нь яг ингэж гаргаж өгдөг тийм багж байгаа. Энэ болохоор Солонгос Монголын шилжүүлэн технологийн сургууль хоёр хамтарч оруулж ирч байгаа багс тий одоо яг манад бол ашиглагдах гад ашиг судалгаа яг ингээд туршилтуу дээр явж байгаа тийм багж байгаа. Хийсэн дээр бол ажлыг хөнгөвч тийм ер нь бол тийм задлахгүйгээр одоо манахт бол задлж ээж маа ажиллаж байгаа шүү дээ. Энэ болохоор яг залгуугаас залгуугаар шууд гаднаас нь ашиглачна гэсэн үг. Сүүлийн үед олон улсын технологийн шаардлагын дагуу бид нэр одоо цахилгаанаар холбогч цахилгаан суултуудыг одоо цахилгаан сорнгосон индукцийн аргаар халааж байгаа. Улсдаа анхдагч мон цахим компани нь уул уурхайн экскаваторуудын цахилгаан хөдөлгөөр генераторуудын цэсвэр үйлчилгээ, уул уурхайд ажилладаг хундацын автосон смол явах ангийн хүч нэмэгдүүлэх генераторуудын засвар үйлчилгээ, Улаанбаатар төмөр замын элчит тэргийн цахилгаан хөдөлгөөр генераторуудын бүх төрлийн засвар үйлчилгээ, уул уурхайн баяжуулах үйлдвэрүүдийн болон конвейерийн тээврийн цахилгаан хөдөлгөөр, дулааны станцын түлш дамжлаг болон үнс зайлуулах тоног төхөөрөмжийн цахилгаан хөдөлгөөр, цэвэрүүлс цэвэрлэх байгууламжийн гүний үнс зайлуулах тоног төхөөрөмжийн цахилгаан хөдөлгөөр, барилгын өргөх, буулгах тоног төхөөрөмжийн хөдөлгөөр, мөн агааржуулалт, хөргөлтийн тоног төхөөрөмжийн цахилгаан хөдөлгөөрийн бүх төрлийн засвар үйлчилгээ. Тоног төхөөрөмж дээр ажиллаж байгаа цахилгаан хөдөлгөөр генераторуудын оншилгоо, тохируулах зөвлөгөө өгөх үйлчилгээ, бүх төрлийн трансформаторуу засвар, механик боловсруулалт хийх үйлчилгээ, цахилгааны машины суурилалт, голын тэнхлэг тохиргоо, эргэлдэг машины ачаа тэнцвэрлэх туршилт тохиргоо хийх зэрэг засвар үйлчилгээг үзүүлж байна. Цахилгааны гэмтлээс гадна сүүлийн үед механик гэмтэл ашиглалтын нуруугаас яасан цаг хугацаанд тохирсон үйлчилгээ, засвар үйлчилгээг цаг хугацаанд нь хийгдэж байгаагаас холбоотойгоор механик гэмтлүүд одоо их орж ирдэг болж байгаа. Энэтэй холбогдуулаад манай халаа хөдөлгөөний холбогд сайд тохиргоогийн энэ балансын тохиргоогийн болдлоор нэвтрүүлэх зорилт өнгөлгөө бог тохиргоогийн хийх ажил хийгдэж байна. Хэрэглэгчдийн бас нэг одоо шаардлага олон улсынхаа стандарт чанарынхаа шаардлага хангах зорилгоор бид нэр болоод одоо хуучин ашиглагдаж байсан одоо гадаар тасоор халаах холбогчнуудыг одоо тийм тасоор халаах тийм технологиудыг бүрэн хаалсан. Монгол улсын дотоодын нүүрсний хэрэгцээний 43% дангаар хангадаг Багнуур хувьцаат компанийн үйл ажиллагааг хэм явуулахад мон цахим компани чадварлаг хамт олны нүр их хөдөлмөр энд явагдаж байдаг юм а. Өөрөө Багнуур уурхаа маань 24 цагийн тасралтгүй ажиллагаатай Улаанбаатар хотын цахилгаан эксчмчээр хангах үндэс ус хар алт уу нүүрсийг бэлтжин штэ. Тим үндсэн дээр энэ уурхаагаар хагаад манайх бас зогсолт нүслэгсэн байхгүй. Цахилгаан машин цахилгаан хөдөлгөөр цахилгаан машин гэдэг утгаараа бол хүнд гэдгээс илүү нэгэн нэгт нямба ажиллаж шаардсан нарийн хөдөлмөр юм байна. Өнөөдрийн байдлаар тус компани 50 гаруй жилтэнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна.
Дадлага туршлагатай тус компани хувьд залуу боловсон хүчнийг мэрэгшүүлэх ажлыг тогтмол хийдэг. За энэ жил гэхэд тоног төхөөрөмжийг шинжлэхтэй зэрэгцэн 6 ажилтан Герман Монголын мэрэгжил сургалт үйлдвэрийн төвд сурагчээ. Тэдний нэг бол Мон Цахим компани гандурчин Бат. Түүний хувьд Мон Цахим компанид 9 жилдээ ажиллаж байгаа юм а. Миний хувьд болохоор компаниас 100% тэтгэлгээ. Герман Монголын хамтарсан мэрэгжил сургалт үйлдвэрийн төвд Гагнуурын Аргун Гагнуурын төвдөр суулсан мэрэгжил дэвшүүлсэн. Одоо манай компани Аргун Гагнуурыг нэвтрүүлэх гэж байгаа. Тэгээ Аргун Гагнуурын тал дээр манай хоёр гагнуурч маань хоёулаа суралцсан байгаа. Тэгээд ер нь залуучуудаа ээлжээр ингэж сургалт нь байнга явуул хамруулдаг. Монголд ер нь энэ цахилгаан машины тал дээр ер нь манайхаас өөр тийм том компани бий бол сайн мэдгүй. Гэхдээ бол би ер нь бол компанийхаа давуу талыг бол цахилгаан машин тал дээр бол манайх мэрэгсэн чадварлаг компани гэж хардаг. Яг цахилгаан засвар хөдөлгөөр цахилгаан засвар чиглэлээр бол Монголд бол бэлтгэх тийм сургууль байхгүй шүү дээ. Ямар сургуульт тийм байхгүй. Манайх өөрөө их хөвчлэн бүгдийг нь ер нь дадлагжуулж мэрэгшүүлж авдаг. Тэгээд энэ нэг бас дүүргийнхаа хөдөлмөрийн хилцтэй хамтраад ажил хайж байгаа, идэвхтэй хайж байгаа залуучуудаас авч ажлын байраар хангаж байгаа, мэрэгшүүлээд нарийн мэрэгжил дахиж олгож гээд эсвэлтрөө явж одоо засварчингаар ихэж мэрэгшүүлээд дараа нь тоогчин болгож гээд тэгээ гагнуурчин болго гагнуурчингаа бүр нарийн мэрэгжлийн хүмүүс олгож гээд бүгдийг нь ингээд сургалтанд хамруулад аль болох уур чадварыг нэмэгдүүлж энэ хүмүүсийг доктор суулжилтай компанид ажиллах сэтгэлийг бий болох үүднээс л хичээж эхэлж байна. Энэ жилийн хувьд ажилчдынхаа чадвархийг сайжруулах үүднээс нэг ажилтныг Орси Албаны улсад сургагаар төлөвлөжээ. Мон Цахим компани энэ мэдчлэн шин залуу болсон хүчнээ мэрэгшүүлэхээс гадна нийгмийн асуудлыг шийдвэрлэж 3 ажилтныг орон сууцаар хангаж өгсөн байна. Энэ бол Мон Цахим компани нийгмийн хариуцлага ухамсарлаж ажилтгийн тод илэрхийллээ. Одоо баг манай брэнд шахуутын ажилчид байна шүү дээ. Тэр 3 хүний ажлын 2-3 өрөө байртай болгосон 3 үнэ. Тэ энэ бас хүмүүсийн доктор сүйжилтэд ажиллахад нөлөөлнө л гэж үзэж байгаа. Мон Цахим компани нь Багнуур, Шарингоо, Шивэ Овоо, Улаанбаатар төмөр зам нийгэмлэг, Дулааны цахилгаан станц 3, 4 төрөөмжит хувьцаат компаниуд, Монрос Цэвитмэд нийтлийн харьяа үйлдвэрүүд, хөтлийн Цэмчхой, Оюутлогоо гээд Монголын томоохон уулуурхаан компаниудын цахилгаан машины хөдөлгүүрийг засварлагдаг чадварлаг хамт олон юм а. Манайх одоо ингээ 96 оноос 2016 онд 26 үйл ажиллагаанд Багнуур хувьцаат компани болон бусад хэрэглэгч нэртэйгээ захиалсан засвар машиныхаа ажлын чанарын өндөр түвшинд тасралтгүй найдвартайгаар хангаж ажиллаж байна. Бүх төрлийн хувьсах болон тогтмол гүйдлийн цахилгаан машин, цахилгаан тоног төхөөрөмжийг засварладаг Мон Цахим компани Монголдо анхдагч. Цахилгаан машины зөвсөрийг гадны орнуудад засварлахад өртөг өндөртэй байдаг. За тэгвэл энэхүү өндөр өртгийг арилгах эх орондоо цахилгаан машины зөвсөрийг мэрэгжлийн өндөр түвшинд хийж гүйцэтгэж байгаа Мон Цахим компани хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Засварын чиглэлд дэлхийн стандартт нийцсэн хэрэглэгчдийнхаа хүслийг дээд хэмжээнд дээдэрсэн темирхөл үндэсний тийм үйлдвэр засвар үйлдвэрийн компани болохоор ажиллаж байна. Оросын албаны улсаас тогтмол гүйдлийн хөдөлгөөрүүдийн секцийг манайх үндэсэндээ энд дээр өөрсдөө үйлдвэрлэхээр болоод байгаа. Үндэсэндээ тоног төхөөрөмжүүд нь тавигдаад эхэлсэн. Тэгэхээр манайд ганц доохондоо ганц гачигдaltaйгаан түүхий дүү зэсийн бэлтц хэрэн дээр л жаахан тиймэрхүү бай. Одоохондоо судалгааны ажил дээр өгч байна. Хэрэг үзэгчтэй уулуурхаан болон бүх төрлийн тоног төхөөрөмжөнд ашигладаг цахилгаан машины засвар үйлчилгээг хийх гэвэл үндэсний баялаг бүтээгч Мон Цахим компанитай хамтран ажиллах боломжтой. Олон жилийн дадлага туршлагатай хамт олон цахилгаан машины хөдөлгөөрийг засвар үйлчилгээг чандрын баталгаа болгон хурдан шуурхаа үйлчилдэг болохыг дуулгах гэж татаа байна. Мон Цахим компанитай холбогдохыг хүсвэл 991-4689 92-35-27 дугаар утасаар холбогдорой. Баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлгийн удаагийнхаа дугаараар бид Багнуур хувьцаат компани зүрхэнд болсон Мон Цахим компаниг үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тус компани хувьд уулуурхаан болон за бүх төрлийн одоо тоног төхөөрөмжөнд ашиглагдж байгаа цахилгаан машины засвар үйлчилгээний чиглэлээр сүүлийн 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа юм аа. Баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлэгтэй хамт ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргүүлцлээ. Баяр та үзэгчтэй.